Сэмэтсана солонгосго монголчууд та бүхэндээ шин 7 өдрийн мэндийг хүргэе. Өнгөрсөн 7 өдөр солонгосоос цагаарын байдал ирс хөдөрсөн боловч энэ 7 өдөрөөс сэлмэг байж дулаахан болох нь байна. Яг одоо Сөүл хотноо цагаарын байдал 10 градусын температурт байна. Бүгд нэрмэг солонгос улс руу нийтдээ тусгай үргийн 6 нислэг хийхээс өнөөдөр бүр буюу 19-нд 264 иргэнтэй нислэг хийгдэх нь байна. Маргааш буюу 20-нд хамгийн сүүлийн тусгай үргийн нислэг нисэх бөгөөд эх орондоо босож ийм монголчуудаа эх орондоо давтан морьно хэмээн гэсэн. Солонгос өнөөдрийн байдлаар коронавирус шинээр илэрсэн 91, шинжлэхэд хамрагдсан 463, эдгэрсэн 54, нас барсан 1 гэсэн тоо гарсан байна. Ингээд 10 сарын 13-наас 11 сарын 12 хүртэл Солонгосын засгийн газраас маск зүүх хэвшүүлэх аян өрнүүлсэн бөгөөд энэ аяны хүрээнд 11 сарын 13-наас эхлээ маск зүүгээгүй иргэдэд 100 мянган мөнгөөр оруулах юм байна. Ингээд нийт солонгосдох монголчууд та бүхэн маань энэхүү аяндаа идэвхтэй оролцож маска зүүх хэвшин өөрсдийнхөө эрүүл мэнд аюулгүй байдлыг хамгаалаарай.